Сайн байцгаана уу сонсогчдоо. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэнтэй ичгүүр зэмлэл гэсэн сэдвээр ярихаар бэлдлээ. Ичгүүр гэдэг сэдвийг ингээд харахаар маш том өргөн хүрээнийх ихэнх том асуудлуудын ялангуяа аливаа донтолт, амиа өвөтгөх, за сэтгэл гутрал гэд ер нь бол бүхий л сэтгэлийн хүнд асуудлуудын ард ичгүүр зэмлэл байгаад байдаг. Нийгмийн ингээд том зургаар нь харах юм бол манай нийгэм бас тэр чигээрээ ичгүүр зэмлэлээр нэг нэгэндээ нөлөөлөх гэдэг ичгүүр зэмлэлээр нэг л амьдралаа нийгмийн удирдах байгаа юм шиг мэдрэмж төрөөд байдаг л да. Яа тэгэхээр чи хүмүүсийг хараач гэтэл те чи ичээч ийм байж болохгүй штэ гэд энэ ингээд түгээмэл бидний дунд байдаг хиллэг болсон юм байна. Тэгээ үүнийг дагаад бидний сэтгэл зүйн асуудал улам ихэхтэй амжираад байна уу гэсэн бодол төрөөд идэг болсон. Ийм шалтгаанаар би өнөөдөр та бүхэндээ ичгүүр гэдэг сэдвээр ярихаар бэлтгэсэн байгаа. Мөн энэ сэдв дээр тулгуурлаад манай ганаа маань Америкаас холбогдоод ичгүүрийн тухай өөр дээрээ мэдэрч ийсэн бас энийг хэрхэн даван туулсан тухайгаа бас ярих байгаа. Тэгэхээр ичгүүр хүн болгоны амьдралд байдаг, түгээмэл байдаг. Хүн болгонд ичгүүр бий. Тэгэхээр би бол өөрийгөө ичээдэггүй, зэмлдэггүй, би бол одоо ариун нандин хүн гэж бас та бодож байгаа бол магадгүй энэ ичгүүр нэлээд нуугдмал байдалтай байж болно. Тэгэхээр миний дотор ч гэсэн ичгүүр байдаг. Ичгүүр юу гэж хэлдэг вэ гэхлээр хүүхдээ унтуулах гад бухимдаад сууж байгаа үед чи хүүхдээ ч унтуулж чадахгүй чи юм штэ гэд ичээх гэдэг. Заримдаа бухимдцсан үедээ нөхөрлөгөө уурлахлаар нөгөө нэг хүмүүст мундаг юм яриа заагаад байдаг. Яасан бэ чи нөхрлөөгөө ингээд ууралж байгаа үсттэй гэд зэмлэх гэдэг, ичээх гэдэг. Тэр ичгүүр бидний амьдралд хором тутам ингээд нууцаар залжин байдлаар ингээд бид нар лөө халдах гэж хэлдэг. Халддаг. Хэрвээ энэ халдалтыг нь л харин бодит үний юм ба гэд хүлээгээд авчвал бид нар сэтгэл зүйн гацаанд орд юм байна гэдэг дүгнэлтийг хийгээд байгаа юм л да. Тэр ганагийн тухайд энэ бүхнийг сонсоход ямар бодол төрж ийн? Сайн байцгаана уу? Өнөөдөр ичгүүрийн талаар багштайгаа ярилцах гэж юм. Тэгээд ичгүүр гэдэг зүйлийг би өөрөө мэддэггүй хэрнээ ингээд миний дотор бүр миний өмнөх гэх юм одоо сургалтаас өмнөх үед бол бүр маш их байсан юм байлээ. Би өөрөө тэрийгэж бас ингээд мэдхгүйгээр тэгэл ер нь ингээд бус хүмүүс яг тийм байгаа. Мэдхгүй болохоор ингээд өөрийгөө ичээгээл улам ингээд нөгөө доошогоо унаал тийм ээ. Тэгээд бүр ингээд маш их уналтанд ороо сэтгэлээр унаад бүр айгүй хэцүү байдалд ордог юм байна гэдэг би одоо л айгүй багшийн сургалтанд суугаад мэддэг ойлгодог болсон. Тэгээд маш их зүйлээс ичдэг байсан. Ингээл дотроо нэг жоох юм буруу хичээл тэрийгээ дотроо ингээл өөрийгөө хичээгээл өө чи өстой ийм арчаагүй штэ. Өө чи ийм мяаштай, өө чи ийм мууштай гэл өөрийгөө маш ихээр тэгж ингээд ичээж ингээд эвгүй байдал хэцүү байдал оруулдаг байсан. Гэхдээ тэрнийгээ хизээж ингээд нөгөө анзаарахгүйгээр ингээд улам ингээд сэтгэлээр унгаагаад улам буруу зүйл рүү ингээд тэг муу зүйл рүү ингээд улам ингээд доош нь унгаадаг байсан юм байлээ. Гэхдээ би өөрийгөө ингээд хичээсэн зүйлхээр тэрийг ингээд асуудал ингээд өнгөрчөөд байхад тэрийг ингээд тавьж чадахгүй ингээд гэртээ ирсэн гэсэн ингээд бие чангалаад чи нэр ийм штэ гэл тэг ингээд өөрийгөө ингээд хамаг бие чангалаад бүр амар тийм өөрийгөө тийм байдалд оруулдаг байсан. Тэгж өөрийгөө ингээд байнга ичээдэг, зовоодаг байсан юм байлээ. Тэгээд одоо бол би тийм биш болсон. Ихэнх хүмүүс маш олон хүмүүс миний эргэн тойронд байгаа ч хүмүүс ч гэсэн ер нь ингээд нөгөө өөрийгөө ичээснээсээ болоод өөрийгөө хин нэгэнтэй харьцуулснаасаа болоод өөрийгөө доошоо хийгээд тэрнээсээ гарч чадахгүй. Тэрнээсээ одоо нөгөө тэрнийг ингээд бодит байдал дээр ингээд харж чадахгүйгээр доошоо унах тохиолдол байдаг. Би харин тийм байсан хэрнээ одоо болохоор би тэрийг ингээд шууд ингээд ботоор харж чадаад би ингэх гээд ишүүгээд шууд зогсоогоод тий одоо нөгөө шууд ингээд өөрийгөө шүүмжилж өөрийгөө ичээхэ болоод одоо цааш явдаг болсон. Тэгэхээр яг байна. Гацаанд ороод унаад бас чадахгүй байхын шалтгаан нь цаана ичгүүр зэмлэл байна те чи чи ингэчихжээ штэ өөрийгөө ичээх мэдрэмжүүд байна шүү дээ. Тэгэхээр магадгүй ингээд ганаа урд нь гацаанд орохдоо хэр удаан
хэр удаан энэ ингээ үргэлжилдэг байсан. Тэр үед чиний дотор толгойд ямар бодлоод ямар үгс орж ирдэг байсан? Би ихтэй одоо яг ямар шалтгаанаар гэдэг нь мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол нэг асуудал болоход би 2-3 хоног дотор ингээд өөрийгөө ингээд шүүдэг. Тэгээ бүр ингээд шүн унтаж чадахгүй те ингээд шүн ингээд сэрчээд чи ста нэрэ гэж бодоол те бүр айгуу тийм хэцүү. Тэгээд тэгсэрнээ магадгүй тэр нэг өөрийгөө ингээд хичээгээд байгаа зүйл нь аль хэдийн одоо ажил дээр ч юм уу те ажил дээр ингээд болоход нөгөө хүмүүс аль хэдийн мартаа чинийг чамайг мартаа юу чамайг бодохгүй урт хашлаа хийгээл явж байгаа шүү дээ яасан юм дээр. Тэгэхэд би өөрөө тэрийгээ дотроо ингээд тэгээл яваад байгаа хгүй өөртөө ачаа болвол ингээд өөрийгөө заваагаал тэгэл ер нь бол миний санахаар баг 2-3 өдөр тэгэж ер нь өөрийгөө шаналгаж 2-3 шөнөөр унтаж чадахгүй унтсан ч гэсэн ингээд тав гэл сэрэл те нэг тиймэрхүү байдалтай байсан санагдаж байна одоо бол Монгол дахтаа ялангуяа. Тэгээ би яг энэ талаар нөгөө нэг ингээд ярих талаар бодож байгаад тэгээ санаанд нэг өглөө хүүхдүүдэд хөргөж өгөх гээд ингээд нөгөө хүүхдийн дуу Монголд тавиал амар явж ирсэн байхгүй. Тэгэл ингээд нөгөө нэг өглөө босоод гараа угандаа гэж хүүхдийн дуу тавиал явж ийлаа. Тэгсэн чинь амар сэн би өөрөөсөө урд нь анзаарж байгаагүй дуун дээр хүртэл ингээд чамайг ингээд гараа авахгүй хүүхдүүд шоолондоо тий бүр тийм өгтэй байгаа байхгүй юу. Тэгээ би таасан ямар сонь дууны үгэн дээр хүртэл яагаад заавал ингээд би бинээсээ ичүүлж тэр юмыг хийх гээд байгаа юм бэ те. Би бүр тэрийг хүртэл ингээд олж сонсоод би бүр ёо ямар сони юм бэ гэж бодчихсон шүү. Яг байна. Тэгэхээр бидний соёлд Монгол соёл тийм ичгүүр гүн суурьсан. Тэгээ энийг бид нэр амьдралын байх ёстой зүйл нэг хэсэг гэж хараад байгаа юм болоо гэж би сүүлийн үед яг үнэхээр ингэж боддог болсон. Тэгээ энэ хизэнээс ихсэн болоо илүү хүчтэй байгаа юм болоо гэж бодоод үзэхлээр миний бодлоо тэр нөгөө социализмын үеэс ялангуяа Оросууд ирээл хот байраал өвчин зовлондоо хүмүүсийг эдгээгээл тэ янз янзын ингээл өөрчлөлтүүд хийгээл тэд гол зэвсэг нь миний бодлоор ичгүүр байсан юм байна Оросуудын гэж би надад зөвхөн тоомоглол төрөөд байгаа. Би түүхүүдийг бүр нарийн судлаагүй л дээ. Гэхдээ хид хідэн ингээд ном уншиж хахад тэнд байгаа хүмүүсийн сэтгэл зүй тэр нөгөө номноос зохиолын номнуудаас харж хахад тэнд байгаа хүмүүсийн сэтгэл зүй нэг тийм бинийгээ хичээсэн арчаагүй байна. Ингээд харьцуулсан байдалтайгаар ийм сэтгэл зүй аяг ажиглагддаг. Тэгээд Оросуудын гол өөрчлөлтийг авчирсан тэр шахаж шаардсан гол зэвсэг бол ичгүүр байсан юм байна. Тэрнээсээ болоод бидний аав ээж маш их ичгүүр ичээж зэмлэж нөгөө сургуульд айлын хүүхдүүдийг харагдсан. Тийм хүмүүцсэн учраас хүүхдүүдээ биднийг бас тэгээд өсгөцсөн. Өсгөцсөн юм шиг байна. Тухайлбал бидний манай харилцагч нарын төвгүүдээс юу гарч ирдэг вэ гэхээр чи хараач чиний үеэлүүд чиний танаа ангийн хүүхдүүд он цавцсан байхад чи 80 аваад тахтай яадаг. Чи би аваад тахтай яадаг. Ингээд дэвтрийн ураа шидэж байгаа тийм төвгүүд айгүйх гарч ирдэг. Тэгээ энэ хүүхдүүдийг хараач ийм авьяастай байгаа зү. Ийм сертификатнууд аваад ингээд дуулж бүжиглээд ш. Чи яагаад дуулж бүжиглдэггүй ингээд. Бүр баг байхаас дандаа харьцуулж ингээд ичээж зэмлэжсэн байгаа юм л да. Би таны яг гэж ярьсан нэг тийм багын явдал цаанд орчлоо л доо. Бүр байгаа хата яг хөө би өөрөө сайн мэддэггүй юм. Ямар ч нөгөө 1-4 ангид нөгөө нэг бага ангид хичээл ордог байсан. Нэг огш ордог штэ тий. Тэгээд хийж яхад аюус сонио. Би тийм муу хийдэг байсан юм уу? Яагаад тийм миний санаж байгаа манай ээж ингээд манай багшд ингээд бэлэг мэлэг өгөөдсөн ахгүй. Тэгээд би бодохдоо одоо ингээд бүгчээр амар онц гараадсэн. Гэхдээ би сайндаа биш. Манай ээж манай багшд бэлэг өгөөдсөн болохоор би онц гараад исэн юм уу те? Би гэж бодохгүй. Тэгээд ингээд дараа нь бодоход би өөрөөсөө ичээд би чаддгүй юм байна те. Би ингээд амар би тийм сайн хүүхэд биш юм байна. Би тийм ингээд биш юм ингээд амар ингээд ивгүй байдалтай амар онцгүй байдалд орж исэн. Тэгээ бас нэг зүйл дээр манай ингээд хамаатан яг натаж чицсэн үеэл маань ингээд айгаа бор ахгүй юу? Амар бор арьстай. Би болохоор ингээд цайвар арьстай. Тэгээд аюус нь манай хамаатан бит хоёрыг амар харьцуулна. Ингээл нөгөө намайг болохоор ингээл шараа гээл нөгөөх юм нөгөө үеэл юм бороо гээл тэгэл дооглол чи юу бол ингээл хар арьстай марьстай бормор гээл Монголд аюух юм асуудал байдаг ингээд би бинийг хар бор шар цагаан маганаар аюух юу ингээд доогддаг тэгээд яг хөө би амаа шоолж чоолаагүй ч гэсэн надад амар яс эвгүй байгаа байхгүй тэр хүүхдийн өмнөөс тэр хүүхэд ингээл тухайн үед ингээл өөрөө эсэргүүцээл үгүй би тэгсэн гээл ингээл
юу яддаг л да өөрийгөө өмөрдөг л да. Тэгтэл тэр хүнд амар муухай аахгүй. Монголд амар хийм арьсан хүний юм шиг үзэл бас байдаг. Тэгэхэд энд ирсэн чинь хүмүүс ингээд цагаан арьсаа борлуулах гад маш их мөнгө төлөөд нөгөө тань маань те суугаад бүр ингээд өдөржингөө наранд халуун наранд ингээд суугаад өөрийгөө бие борлуулах гад байдаг. Тэгэл тэр мэтчлэн зүгээр л наад захын асуудлаас эхлээд маш их тийм ингээд бие биенээ ингээд шүүмжиж ичээсэн асуудлууд байдаг юм байна гэж би зүгээр сансан. Тийм яг байна. Энэ бол бүр ингээд суураар нь шингэсэн байгаа даа. Тэгээд бүхий л нийгмийн суурай дээр ингээд бүх зүйл дээр ичхүүр байгаад байгаа учраас бид нар бүрэн чадамжаа ашиглаж чадахгүй байгаа тань. Тэгэхээр ичхүүр бол яг нүглэн чанны чадамжийг хааж яадаг, гацаанд оруулж яадаг, сэтгэл зүйн том асуудлуудад оруулж яадаг. За дээрэс нь донтолт, архиталт, бүх төрлийн донтол, тоглоомн донтох, архин донтох, тамхин донтох, одоо ингээд өвчин донтох үеж өвчин тус донтож шүү дээ хүмүүс. Бүх энэ донтолтын цаана ичхүүр байдаг. Чи байгаараа хангалттай биш шүү дээ. Чи ичээч гэд нэг үнэндээ тэр ичхүүрийг дийлэхгүй болохоор хүн буугаад өчөж байгаа. Тэгэд бууж өгчөөд ичхүүртэй амьдрах асар хүнд хэцүү маш муухай учраас яах аргагүй зүхтаах тэндээс холдох арга зам нь донтолт байдаг. Нэг юм руу бүр донтож ороод тухайлбал тоглоомыг донттлоо тоглоод мөрөөдөө тоглоомд донттлоо тоглоод арх уугаад ингэчхээр тэр тухайн хүнд мэдрэмжээс төр зөөр зүхтааж байгаа тийм аргацааж байгаа чөлөөлөлт авж байгаа тийм мэдрэмж төрөөд байдаг. Тэгэхээр юмд донтоод байгаа хүн муу хүндээ угаас муу хүндээ ч юм уу ийм сонголт хийгээд байгаа учраас донтоод байгаа биш ээ. Энэний цаана ичхүүр зэмлэл байдаг. Ялангуяа өөрийгөө ичээж зэмлэх. Тэгээд донтцсон хүмүүсийг бид нэр заримдаа тэгдэг чи ичээч ёстой бүх юмыг өгөөх хэлжээд одоо хүртэл ингэж ах ингээд тэгдэг. Тэр нь улмал тэр хүнийг цааш нь түлхээд байдаг шүү гэдгийг хэлмээр байна л да. За тэгээд ингээд цаашаа үргэлжлүүлэхдээ би тань ичхүүр гэдэг энэ шүлгийг уншиж өгье гэж бодлоо. Орчуулсан учраас жоохон одоо юу гэж тийм монгол хэлэн дээр буухгүй юм шиг сонсогдож магадгүй. Гэхдээ Homecoming гэдэг John Bradshaw-ийн номноос би уншиж энэ ичхүүр гэдэг зүйлийг энэ шүлгийг олж авсан байгаа. Энийг би танд орчуулъя. Манай орчуулагч зал заяа орчуулж өгсөн. За. Гэхдээ маш сайн орчуулсан байгаа шүү. За. Миний нэрийг уршигт ичхүүр гэдэг. Чамайг ихээхээ хевлээд бүрлдэх үед би байсан. Ээж нь чинь ичхүүрээс гарсан тэр адреналинд чи намайг ихээхээ хевлээд усаараа дамжуулж мэдэрсэн. Ярьж эхлэхээс чинь өмнө, ойлгож эхлэхээс чинь өмнө, ухаархаас чинь өмнө нөмрөн авсан би чамайг дөнгөж алхаж сурч байхад чинь ямар ч хаалт хамгаалалтгүй байхад чинь сул дорой бусдаас бүрэн хамааралтай үед чинь өөрийн хил хязгаараа тогтоохоос чинь өмнө нөмрөн авсан би чамайг миний нэрийг уршигт ичхүүр гэдэг. Чамайг эд шидэн мэд байхад намайг тэнд байгааг мэдхээс чинь өмнө нөмрөн авсан би чамайг би чиний зүрх сэтгэлийг дастан хайсан. Би чиний дотрыг сийжсэн. Би чамд хангалтгүй дутуу болоогүй байна гэсэн мэдрэмжийг авч ирсэн. Үл итгэл, муу мухай, тэнэглэл, эргэлзээ хинд ч хэрэггүй. Чи бусдаас доогуур үн цэнгүй амтан гэсэн мэдрэмжийг авч ирсэн. Би чамайг өөрийгөө өөрөөр мэдрүүлдэг болгосон. Өөрөөсөө тасрахад хүргэсэн. Би чамд чи нэг л биш ээ гэж хэлсэн. Би чиний бурханлаг байдлыг, дүүрэн байдлыг гутаасан. Миний нэрийг ичхүүр зэмлэл гэдэг. Би ухамсараас өмнө, гин буруугаас өмнө, ёс суртахууны өмнө би болсон. Би бол дарангуйлах сэтгэл хөдлөл. Би бол буруутгасан үгсийг шивндэг дотоод шүүмжлэлийн дуу хоолой. Би бол чамд сэтгэлийн бэлтгэл өгөлгүйгээр биеэр чинь ороод гардаг чихүүзүүлэгч. Миний нэрийг уршигт ичхүүр гэдэг. Би нууцхан амьдардаг гутрал цохирлын харанхуй хөвөөнд би өргөл санаандгүй үед чинь арын халгаар орж ирдэг. Урилгагүйгээр, хүсээгүйгээр хамгийн түрүүнд ирдэг нь би. Би цаг хугацааны эхэнд байсан. Би Адам, Ева, Каинтай, би Байблийн цамхаг дээр нялхсыг хүйс тэмтрэгдэж байсан. Миний нэрийг уршигт ичхүүр гэдэг.
Би ичхүүргүй асран хамгаалагч, хаягдал, доромжлол, хүчирхийлэл, үл хаахаар л төгс байх системээс гарч ирсэн. Би эцэг гэхийн уур хилэнгийн хүчээр, ах дүүсийн харгас өвсээр, бусад хүүхдийн доог давхуугаар, талан тусан таагүй дүрсээр, тааламжгүй айдас хүргэн зүйл бид чинь хүрэх үед ч итгэлийг өгөөхийн алгадах үед, чимхэх үед, угзрах үед би хүчийг олж байдаг. Арьс өнг болон хүүсээр ялгуурлах соёлоор, шашны хэд үзэлдэнгүүдийг зөвтгсөн худал өвсээр, сургуулаас ирэх айдас дарамтаар, улс төрчдийн хуурамч дүрээр, тогтсон хэмжээнээс өөр гэр бүлийн системийг үе дамжин гутаах үед хүчрхжиж байдаг би. Миний нэрийг уршигт ичхүүр гэдэг. Миний бие дэвсвэрлэхийн аргагүй тул чи бусдад үүнийг хянах, төвс байх, басамжлах, шүүмжлэх, буруутгах, атаархах, шүүх, эрх мэдэл, уур хилэнгээр дамжуулдаг. Миний өвчин маш хүчтэй. Чи донтолд хөшүүн хатуу дүрээр өнгөрснийг дахин давтаж, ухамсаргүйгээр өөрийн эгогоо хамгаалж намайг халахалдаг. Миний өвчин маш хүчтэй. Чи өөрийнхөө мэдрэлийг албаар хааж, намайг мэдрэхгүй болгодог. Надаас цухтаадаг. Би явчихсан, байхгүй болсон гэж намайг ятгах үед чи надаар дутагдаж хоосон мэдрэмж төрдөг. Миний нэрийг уршигт ичхүүр гэдэг. Би бол бусдаас хамаарахын үндэс. Би бол зүрх сэтгэлийн дампуурал, мунхаглалын логик, дахин давтагдах хүсэл, үл дийлдэх хүсэл. Би бол гэмт хэрэг, хүчирхийлэл, цус холилдох хүчин. Би бол бүх дондолтыг тэжээгч, шунхаа нүх. Би ханаж цаддаггүй. Би бол тачаал. Би бол тэнүүчлэгч. Еврейн Ахасверос, нисдэг Нидерландчдын Вагнер, Достоевскийн газар доорх хүн, Киркегардын сэтгэл эзэмдэгч, Гётегийн Фауст. Би чиний хэн гэдгийг хийсэн үйлдэл, байгаа зүйлээс чинь хамаарч өөрчлөгддөг. Би чиний зүрх сэтгэлийг хөнөөж, үеийн үедээ чанааг даган дамждаг. Миний нэрийг гутамшигт ичхүүр гэдэг. За, John Ford Bradshaw-гийн бичсэн ичхүүр гэдэг шүлэглэлээс орчуулгыг уншлаа. Ингээд сонсож байгаад чамд ямар бодол төрөв? Тэр нь яг нөгөө урдын төрдөг гэсэн яг мэдрэмжүүд. Өөрийгөө үл хүндэлдэг, үнцэнэггүй, буруутгадаг тий. Тэр бүхэл одоо хар талын гэх юм уу муу зүйлүүд юм да. Тэр болгонд яг үнийн санагдчихээн. Тэгэхээр хүчрхийлэл эхлээд бид нар ингээд шүлгэн дээр ингээ анхаарлаа хандуулах юм бол эхлээд хийн хөвлөд байх цагаас авдаг охин ч чичхүүрэг тий. Яг ээж юм. Тий. Ээж өөрийгөө ичээгээл зэмлээл тийм нийгэмд амьдарч байгаа үед ээж түүний хүүхдэд дамжуулах нь байна. Төрөөд гараад ирсэн чинь дахиад сургуулаас ахуулаад тий өсөн төрний хавцад бүчрхэгч хэн байна. Тэгээс үүлдээ яах вэ? Энэ ичхүүрийг бусдад дамжуулдаг. Чи ичээч гэж бусад руу дайрдаг болох нь байна. Тэгээд дараа нь бид нар энийг өөр хүүхдүүдээрээ дамжуулчих нь байна тий. Тэгээ ичхүүр биднэрт хоосон мэдрэмжийг өгдөг, болохгүй байгааг сануулдаг, ачаагүй байгаа гэж хэлдэг. Яг үнэндээ энэний цаана нь айдсаар өөрийгөө ташуурдаж урагшлуулах тэр механизмд оролцдог. Тэгээ айцаар ташуурдаад байгаа учраас унахтаа ичхүүртэй хамт унана. Тэгээ ичхүүр чамайг зуураад л шор шалбааг дотор байлгаалахыг хүсдэг. Надад нэг тийм мэдрэмж төрж байна. Чи юу гэж бодож байна? Тэр бол айгүй үнэн баха. Тэгээ яг бас нэг бас сонсон чи бас л нэг багын юм сайн амдарчлаа л да. Би яг цэцэрлэг дээр нэг удаа багахта зүгээр бас тэргээс аюул сайн самдیں۔ Цэцэрлэг дээр нэг тийм гимнастикийн тэмцээн ч юм уу нэг юм болох гээд ингээд нөгөө бэлтгэлж байгаа байхгүй. Тэгээл ингээд тойрол нэг юм дасгал хийгээл гүгүүлсэн. Тэгсэн чи яг цэцэр ангийн маань хоёр багш ингээл над руу заагаал ингээд энэ чадахгүй байх тий.
Гэл бүр ингээл би ингээл амин дотор хичээл ах бидээ яг юу буруу гэдэг ам бол гээл тэгэл амар ингээл энэ яг чадахгүй энэ тэгэл бүр ингээд намайг бүр яг тэгээд ингээд онцож хэлээд захгүй. Тэгээ би өстө амар дотроос иччихсэн. Тэгэл тэр болго ингээд зөвхөн багш хүн ч гэсэн ингээд ямар ч ингээд төрлийн хүн те одоо ингээд сургууль хүмүүжүүлэх талын салбартайгаа бүхэл хүмүүс ч гэсэн хүүхдийг бас яг бас сэтгэл зүйд нь бас нөлөөлөхөр байгаа байхгүй ирээдүйд яг ямар хүн болохт нь багч гэсэн алтаа бол тэр хүүхдэд бас ирээдүйд нь бас аюу тум асуудал үүсэх боломжтой байхгүй тий. Тэрийг ч гэсэн би ингээл одоо ч гэсэн ингээд мартахгүй сэтгэл дотор нь байна л юу. Тэгээ намайг ингээл амар ингээл шүүгээл ингээл чи энэ л ингээл болохгүй юм гэдэл ингээл тэгээд тэгжсэн би тэгээд тэгээ би яг тий одоо ингээд санахаараа зүгээр яг хүн болгоо ингээд аюу хүнийг ингээд хөгжүүлэхэд ингээд асар их ингээд хувь нэмрээ оруулт юм байна. Сайн ч байсан, муу ч байсан тий. Яг тэрэн шиг тэгээ багасаа яг ингээд тийм мэдрэмж аваад төрцөн л магадгүй юм болгоныг магадгүй ингээд ичхүрдгээр хүлээж аваад улам тэр нь томроод явдаг байж болох юм гэж бодчих. Тийм. Тэгээ цаашдаа сэтгцийн янз янзын өвчин бий болох суурьуд нь. Тэгээд одоо хүүхдүүдээ өсгөхдөө ч гэсэн би одоо ингээд анзаархаар бас яг тийм байгаа хгүй. Яг л тэр багын шигээтэй ингээд аль хүүхдүүд тавлаар чи тэрийг хараач чи ойлгохгүй ах чинь чи л уйлаад гэл тэ тэр ингэж ах чинь чи ингээл ах юм болооч чи гэл тэ яг ингээл бас харьцуулаад яг л бүгдээ бас ингээл чичлээл байгаа хгүй яг адилхан. Тэгээ одоо болохоор би ер нь бол харьцангуй багасгацсан. Тэгэхээ оронд илүү хүүхдтэй илүү зөвөр тайлбарлаж өгөөд тэ яг тэгээ бас нэг баг сарыг судалж хэлсэн л тэ хүүхэд ингээ яг уйлж явахдаа ингээ хизээч нөгөө нэг ээж аав хэлж байгааг ингээд нөгөө хүлээж авч чаддаггүй. Тэгээд тайвширсныхаа дараа нь ингээд яриад чи тэгсэн болохоор ийм асуудал үүсэж байгаамаа. Ийм болохоор ингэж байгаамаа гэдэг илүү их тайлбарлаж өгөхгүй бол ингээл тэрийг хараач чи тэгж яхад ингээд загнаад ахаа. Би урд нь бол тэгдэг байсан. Одоо бол би тэгэхээр болчихсон. Ер нь бол хүүхдтэй илүү их ингээд зөвөр харьцахыг зөөлөн тэгээд дараа нь би өөрөө эргээд өөрөө бас ичиж байгаа байхгүй. Тэгээд дотроос ингээд чи нэрээ те хүүхд энэ жоох хүүхдээ чи ингээл загнаж байгаа байхгүй чи нэрээ. Ямар тэгээ чи аль ээжүүдийг хараа хүүхд ингээд загнахгүй хастай чи гэх те яг ингээд өөрийгөө буцаагаал ингээл аль хүүхдээч тэр яг тэгж өсгөөд өөрөө ч тэр нөгөө нэг яг ич хүүхдгээ ингээд адилхан ингээд өөрөө тэр ичгүүрээрээ өөрийгөө ингээд шүүгэл хэлж байгаа байхгүй. Итгэдэг байсан. Одоо болохоор би тэгэхээр болцсон. Тэнгүүд нөгөө хүүхдтэй ч ингээд нөгөө нэг өөрөөр хандаж эхлээд өөртөө ч гэсэн өөрөөр хандаад эхлэнгүүт нөгөө нэг хүүхдүүд ээж охин хоёрын харилцаа ч шал өөр болоод өөрт маань ч гэсэн ингээд юм бол маш хөнгөн одоо санагддаг болчихсон. Тийм. Тэгээд ер нь бол тэрийг илүү таньж мэддэг болчихсон. Тийм маш өөрийнхөө ичгүүрээ. Яг үнэ. Ичгүүр дээр гэрэл тусгамагц боيو чи анхаарлаа хандуулаад хөө энэ нөгөө ичгүүр байж тээ гээд анзаарах төдийдл тэр хүчийг яах нь алдж идэг. Харин тэрэн дээр дөрөөлөөл улмал нөгөө нэг тэрэнд ач холбогдол өгөөл ичиж болохгүй шүү гээл ичгээл цутаагаал гээл янз янзын баахан хувцсан руу авч өмсөөл янз янзын бүр төсгөл эцэс төгсгөлгүй дипломны хойноос хөөцөлдөөл эцэс төгсгөлгүй бусдад таалагдах гэж гүөх тусам ичхүүр аваал гэдэг. Харин өөрөө ч ядарна. Тэгээ өөрөө ч ядардаг. Тэгээ ядраад байгаа учраас яхан хүн угаасаа унна шүү дээ. Тэгээ тууштай байж чадахгүй. Тэ? Унчаад байдаг. Тэгэхээр би нэг сонирхолтой юм санаад ороод чи ингээд хүүхдүүд чинь яг хүүхдүүдэрээ чи одоо сүүлийн үед ямар өөрчлөлт харж байна? Хүүхдүүд чи яаж өөрчлөгдөж байна? Хүүхдүүд маань илүү их нэг айгу ингээд намайг ойлгодог болсон юм шиг. Одоо би ингээд нөгөө тайлбарлаад байгаа болохоор тэр юм уу тий. Урд нь болохоор ингээд л өөрийнхөө зүтгэл ингээд уурлаад уцаарлал ингээд идэг байсан болвол уйлаад эсвэл нэг бол уйлаад тий. Нэг бол айгу уурлаад бүр ингээд мэтгдэн бүр ингээд нөө гэлтэй бүр айгу тийм эсэргүүцэл байдаг юм бол одоо болохоор ингээд айгу ингээд зөөлнөөр ингээд зүгөөр ингээд надад ингээд өөртөө илэрхийлдэг болоо тий. Ээжээ би ингэж болох уу? Ээжээ биднийг ингэж хөө гэснэ. Үгүй ээжээ би энийг би ингэх гээгүй би зүгээр ингэх гэж байгаа байхгүй юу гэл ингээл аюу гой тайлбарлаа. Тэгээ өөртөөс яг тэгдэг болцдсон байлээ манай хүүхд. Ер нь бол тийм болцсон. Тэгээд нөгөө яг тэр болохоор тийм болохоор чинь би буцаагаад ингээд урд нь бол би яг ингээл хүүхдүүдэд болохгүй бойл гэл тий. Тэгдэг байсан бол тэр болгоноогоо хамаагүй бүр ингээд бараг 80-90% хүртэл багасгачихсан. Тэ хүүхдүүдээ ингээд илүү цаг гаргаад илүү ярилцаад зүгээр л ингээд урд нь бол би бодохдоо би зүгээр хашгирдаг байсан юм шүү. Зүгээр хашгираал ингээд бойл болохгүй хой чи тэгэл ингээд одоо бол тэгэхээр болт. Ер нь ингээд тэрнийг хамгийн гол нөгөө нэг тэрнийгээ өөрөө шууд ингээд анзаараад
анзаараад өө чи ингэх гээд шүү гэдгээ анзаараад тэгээд шууд өөртөө ч ингээд дүгнэлт өгөөд хүүхдээ ч дүгнэлт өгөөд одоо тэр болгоно яг тухайн үед ингээд тухайн тийм нэг юм гал авалцсан юм шиг уур уцаар байгаа бол тэрнийгээ ер нь ингээд холбоосныхаа дараа хүүхдтэйгээ ярилцдаг ч юм уу, тэг хүүхдэд тайлбарладаг ч юм уу. Тэгдэг болсон. Тэгээ хүүхд маань ч гэсэн яг тэр хэмжээгээр бухимдаж ингээд нэг тийм хүүхд ч гэсэн стрессж байгаа ч тийм ингээд бүр цаанаас нэг асал ингээд нэг бие ингээд чангалаад ингээд уурлаад жоохон тийм байгаа юм чинь. Тийм зүйлүүд нь бас ер нь хамаагүй өөр байхгүй болсон. Байхгүй огтоос байхгүй гэж хэлэхгүй. Ерөөдөө нэг 10-20% бол байгаа байх. Гэхдээ ер нь бол харьцангуй өөр хүүхдүүдтэйг ойлголцдог болчихсон. Тийм. Одоо 3 сар болж байгаа гэхэд ийм үр дүн авч байгаа чи маш сайн байна. Би чамаар маш их бахархаж байна. Тэгэхээр хийж байгаа юмнуудаа одоо хөтөлбөрийн хүрээнд санал болгож байгаа бүх зүйлүүдийг чи хэрэгжүүлээд айл хэдийн үр дүнгээ амссан байх шүү дээ. Тэгэхээр чамайг ингээд сонсож байгаад нэг зүйл ингээд санаанд орлоо л доо юу вэ гэхээр чи эхлээд өөрийгөө тайвшруулж байгаа юм байна. Шууд хашгирахаас өмнө өөрийгөө бүрэн тайвшруулад тэгээд за энэ нөхцөл байдлыг яаж тайлбарлах вэ гэдгээ бодоод тэгээд хүүхдэд тайлбарлаж өгч байгаа юм байна. Тэгээ энэний цаана ямар тарих судлалын дээр тулгуурласан ямар бас зарчим явагддаг вэ гэхээр би сэтгэл зүгээ удирдахад ялангуяа бага балчир үед тэг хүүхэд сэтгэл зүгээ удирдахад эргэн тойронд нь тайван байгаа хүн чухал байдаг. Би өөрөө удирдах чадамж нь хөгжөөг байгаа гэсэн үг. 22 наснаас хойшоо хөгжиж эхэлдэг. Тарих 21 наснаас хойш. Тэрнээс өмнө бол хүүхэд өөрийгөө бүрэн тайвшруулах чадамж нь бүрэн хөгжөөгүй байдаг. Бага балчир үед бол бүр байхгүй. Нялх нараа үед бол бүр байхгүй байна шүү дээ. Харин ээж өөрийгөө тайвшруулсан байгаад тайван энергиэр хандангууд тэр энергийг хүүхэд барьж аваад хилээгүй байхад чинь толин гэсээрээ тэрийг хүлээж аваад тэгээд тэрийг барьж аваад хүүхэд өөрөө тайвширдаг. Тэгэхээр чи өөрийгөө тайвшруулангууд хүүхэд чиний энергийг барьж аваад дагаад тэр хүүхдийн сэтгэл зүй тайвшраад тэгээд өөрийгөө удирдах сурж байгаа хүүхдтэй. Нэг талаараа чи өөрийгөө удирдах сурснараа сэтгэл зүгээ амар тайван байлгаад сурчхаараа хүүхдтэй тайван байх, сэтгэл зүгээ удирдах арга замыг заагаад өгчөж байгаа. Тийм. Тийм ээ. Тэгээд энэний дараа хоёулаа ухаалгаар ямар шийдэх амархан байгаа байхгүй. Тэгэхээр ихрээ сонсогчд маань хүүхдээ яаж би ойрлоод байгаа үед нь муухай зан гаргаад байгаа үед нь хэрэлдээд байгаа үед нь яаж болиулах вэ? Дахин давтагдаад байна гэж санаа зовж байгаа бол хамгийн түрүүнд өөрийгөө тайвшруул гэж хэлье. Тэ? Тэгэхээр хамгийн түрүүнд өөрийгөө тайвшруулчих. Тэгээд дараа нь хүүхдээ тайвшруулах тухай бод. Гэхдээ хүүхдтэй яг ганагийн хэлсэн шиг шууд тайлбарлаж болохгүй. Хүүхэд бүрэн тайвширсны дараа юмыг учирлаж тайлбарлах хэрэгтэй. Тэрнээс өмнө нь хүлээн авах чадамж огт байхгүй. Би ганаг одоо дараагийн хэсэг рүү орё гэж бодлоо. Тэгэхээр одоо энийг тэгвэл ичгүүрийг яаж даван туулах юм? Том хүнд бүр хашгирмаар байгаа тэр хүн сэтгэл зүг яаж даван туулах юм бэ гэдэг хэсэг рүү орё гэж бодлоо. Тэгэхээр ганаа тухайн мөчөд хүүхэд хашгираад чи бүр хашгирмаар байгаа үедээ яаж ч одоо өөрийгөө тайвшруулж байна. Ер нь л ихлээд мэдээж нөгөө сайхан урт амьсгаа авна. Тэгээд ингээл хүүхд бол хажууд ингээл нэг гал баналзуулж байгаа шүү дээ. Ингээл ойрлооч чарлаа тий. Тэгээ ер нь нөгөө сэтгэл заслын маань нөгөө хичээлүүдээр заадаг PQ дасгалаа хийдэг. Тэгвэр амьсгалын дасгал ч юм уу сонсох гэдэг нөгөө нэг одоо мэдрэгүүрээ дасгал байгаа шүү дээ тий. Эсвэл ингээ юм мэдрэх ч юм уу эсвэл ямар нэг юмыг ингээ маш сайн ингээ анхаарал хөтрүүлж хардаг ч юм уу тий. Ихэл тэгж тайвшруулаад тэгээд чи маш хэсэгхэн хугацаанд ер нь олол нэг тийм урт хугацаанд учиргүй ингээд бясалгал хийж амж сууж чадахгүй шүү дээ. Тэгээд өөрийгөө тайвшруулаад тэгэхээр хүн өөрийгөө ингээд тэгж ингээд яг нөгөө сэтгэл хичээлд маань заасан шүү. Тэгээд өөрийгөө пикоцла хийгээд ингээд тайвшруулж ирэнгүүт хүн ингээд юмыг ботор харж хэлж байгаа байхгүй тий. Нэг шууд нөгөө нэг уухтай байснараа шууд ингээд хүүхдтэйг урд нь одоо ятгдаг байсан. Ингээд хашгираад ингээд заримдаа хүүхдтэй гар дурна. Тэгэл араас нь нөгөө нэг ингээд өөрийгөө буцаагаал ингээд өө чи өста нэрээ. Стамоо юм аа. Тийм ста чи энэ жоох амтныг ингээд явж. Одоо бол тийм биш. Тэгээд би ер нь одоо ингээд яг тэр хичээл авч ирсэн цагаас одоо ингээд анзаархаараа тийм байгаа байхгүй юу.
би урд нь бол хүүхдээ гар үржсэн зоддог байсан. Том охинд том хүүхдээ бол. Гэтэл жоохон ш 4 5 настай. Тэгээ одоо бол би ерөөсөө тэрнээс биш би тэгж гар хүрхээ тэгж амар уцаарлахаар зүйл бол ер нь бол баш цөөхөн болсон. Тэгээд манай гэтээ бас нөгөө хүүхдийн бас юу байдаг юм уу? Манай хүүхд ингээд тэрвэрлэх гээд ингээд ягаад байдараад байсан. Урд нь ингээд ууралсан байгаа юм чинь юу хүүхдэд тэрвэрэхтэй уур хүрээд байгаа юм чинь юун тэрвэрэх зүгээр. Тэгэнгүүт уулан тэгээд яхаа ингээд тайвширсан дараа хүүхдэд тэрвэрэхээр ингээд аюу хурдан тайвширчдаг манай охин. Яг тэрийг юм ингээд анзаарсан л та. Тэгээ одоо болохоор ингээд би өөрийгөө тайвшруулгууд ингээд хүүхдээ ингээд тэрвэрээд тайвшруулж байгаа байхгүй. Тэгээд хамт яг ингээд тэрвэрчингүүт ингээд өөр бүр ингээд гараа ингээд өгөөд ингээд дайраад байхгүй ингээд тэрвэрх гээд уйлж байгаа юм ингээд аашлаад уйлж байгаа юм ингээд тэрвэрх гээд дайраад тэгээ ингээд би өөрийгөө ингээд эхлээл ингээд жоохон муухай ард сууж байгаа л тэгэл өөрийгөө тайвшруулчаал тэгэл хүүхдээ тэрвэрэл тэгэнгүүт ингээд хүүхдээ тэрвэрчингүүт яалтчгүй ээж чинь өөрөө ингээд тайвширч байгаа юм л та. Тэг хүүхд маань яг тайвраад тийм тайвшираад тэгээд айгу би ойлголцох нөхцөл нь бүрддэг. Зөв. Тэгэхээр пико дасгал юу вэ гэдэг тэгэхээр манай сонсогч гагчиж магадгүй манай тархины фитнес mental fitness хөтөлбөрийн хүрээнд positive intelligence буюу эерэг сэтгэл хөдлөлөөхөө төвийг идэвхжүүлэх юм дасгалууд хийдэг. Тэрэнд нь юу ордог вэ гэхлээр саяын энэ дасгалуудыг зүгээр нэг яг яриад өнгөрчдгөө бүр ингээ аппликейшн тулгуурлаад өөрийгөө удирдах авч явдаг л байгаа л да. Тэрний нэг нь жишээлбэл манай сая ганагийн хэлсэн шиг гүнзгий амьсгаа аваад гаргах тий. За тэгээд би дээрээ анхаарлаа хандуулах тэр нь хоёр хуруугаа өрөх байж болно. За магадгүй нэг юмыг ингээ ширтэж болно. Тэгээ яг тэр ширтэж байгаа зүйлээ өөрийн бодохгүй ширтэж байгаа зүйлээ нарийн хараад өнгийн ажиглаад дүрсийг ажиглаад за тэгээ сайхан гүнзгий амьсгал аваад авах нь зөв ямар нэг зүйлийг сонсож болно. Яг үнэ. Холын чимээнд анхаарлаа хандуулад, ойрын чимээнд анхаарлаа хандуулад. Магадгүй яг одоо хүүхд чинь хашгирж байгаа чимээг нь сонсоод яагаад хашгирж байгаа юм бол ямар зовлонтой болоод дугуй алчаасаа гэж бодохын оронд хашгирж байгааг нь яг ингээд сонсоод, ойрлож байгааг нь сонсоод тэгээ тайвширч ус болох нь шүү дээ. За миний хувьд манай өвч одоо жоохон учраас бас уйлдаг хэвээрээ байгаа. Тэгээ манай нөхөр бит хоёрын тайвшруул над дээр ихээр хурдан тайвширч манай нөхөр дээр ихээр улам тайвшрахгүй байна гэд бит хоёр дүгнэлт тэгээ ярьсан чинь манай нөхөр тайвшруулах гэж байхдаа бухимдцсан тайвшруулах гэдэг. Дотроо бухимдцсан. Яад уйлаад байгаа юм ямар төвхтэй юм бэ? Одоо дугуй алчаасаа гэд ингээд бөөлээд байдаг гэж байгаа байхгүй юу? Тэгсэн. Би болохоор энэ аргуудаа хэрэгжүүлээд ингэсэн байгаа даа. Өөрийгөө тайвшруулад яг орилж байгаа хашгирж байгаа үед нь бүрэн тайван байгаад анхаарлаа хандуулад хашгирж байгааг ингээ хараад зөөлөн ингээд бөөгүүлээд ахаар 2 минутын дотор тайвширч байгаа. Уйлахаа олчих чана. Шүд мүд нь ягаал өвдөөл уйлаа шүү дээ. Манай нөхөр дээр болохоор 30 минут болох гэдэг юм ер нь бол. Тэгээ бит өөр ярьсан байхгүй чи эхлээд өөрийгөө тайвшруулаа. Чиний тайван байгааг харахтаа мэдрээд хүүхд чинь тайвширна гэд хэрэгжүүлээд арай илүү үр дүн гарч байгаа. Тэгэхээр өөрийгөө тайвшруулах арганд бол ерөөсөө бигтэйгээ холбогдох гэдэг зүйл орж ирнэ. Ичгүүр зэмлэлт таныг бээсээ тасрахад хүргэдэг. Толгой бие зүрх тарих хоёр тасрахад бие оюун хоёр тасрахад хүн өөрөөсөө холдоод тэр ичгүүр зэмлэл шүүмжлэгчийнхаа боолн олоо сэтгэл зүйн том гацаанд ордгоо. Хэрвээ энэ бүхнийг даван туулъя гэж бодож байгаа бол та махан биетэйгээ холбогд. Махан бие бол махан бие мэдрэгдэх гээд байгаа тэр хэцүү хүнд мэдрэмжүүдийг байгаар нь хүлээж аваад мэдрэх. Чулуу шиг байна, надад хэцүү байна, би энэс гармаар байна гэж өөрийгөө зөвхөн оронд яг тэр чулуу шиг мэдрэмжийг байгаар нь хүлээж аваад мэдэр. Миний зүрхэнд хар юм мэдрэгдэж байна. За энэ нь ямар өнгөтэй байна, ямар хэлбэр дүрстэй байна. Өөр юу мэдрүүлж байна? Миний гар дээр юу мэдрүүлж байна? Миний нүүрний өөрчлөлт юу байна? Миний зүрхэнд юу мэдрэгдэж байна гэд бидээр илэрж байгаа бүх шинж тэмдгүүдээ нэг нэгээр нь мэдэрж явах явцад та тэр сэтгэл зүйн гацаанаас гарч идэг. Тэгэхээр хүн болгонд энэ зүйл мэдрэгддэг ичгүүр хүн болгоны дотор байдаг учраас би ганцаараа гэж өөрийгөө бити буруутгаарай. Би ганцаараа ийм арчаагүй гэд бодох юм бол та сэтгэл зүйн гацаанд орж байгаа. Та ганцаараа биш.
би ч гэсэн тийм надад ч гэсэн ичгүүр төрдөг. За тухайлбал би дөнгөж шинэ ээж болсны дараа Ганаад урд нь ярьжсэн тэгээд энд бас ярьчих гэж бодлоо. Дөнгөж шинэ ээж болсны дараа манай охин нөгөө колики буюу гидсний хийтэй учраас айгүй хуйлдаг үе байсан. Тэр үед ингээд 7 цагаас 10 шөнийн 11 цаг хүртэл ингээд уйлаад тэгээд дугаа олох гэж чадахгүй хашгираад би өөрөө хитэн шөнө ойргоо онцоо ингээд ядраад ингээд ус арцаацаа ингээд сууж. Тэгээд дугаа олгож чадахгүй байсан чинь миний дотор юу гэж бодсон гэхээр шидчих юмсан. Ямар төвхтэй юм бэ? Орондоор шидчих. Тийм бодол дуу хоолой орж ирж байгаа байхгүй. Тэнгүүд ичгүүр шууд намайг бариад авч байгаа. Юу гэж байгаа гэхээр хүчи ийм штт. Тийм хүн жоохоо хүүхдийг дугаа олгож чадахгүй. Тэгээд жоохоо хүүхэд өвдөд уйлангууд чи шидчихэ гэж бодож байгаа. 4 цаг тисч чадахгүй. Чиний нөгөө коуч мөөч гэд мундаг зам яриад байдаг чи хаана байна гэд нөгөө бодлоод орж байгаа. Ичгүүр. Тэгээд ичгүүр ингээд ороод ирэнгөө шууд би танд амар хүнд мэдрэмж төрөөд гэд унаад тэгээд ингээд маш хэцүү байдал орж байгаа. Тэгтээ миний нөгөө одоо нөгөө юм аа өөртөө хүн бусдад заадаг юм ашгүй хэрэгжүүлж ирсний ачаар галс тэр дуу хоолойг барьж авангуудаа энэ нөгөө ичгүүр энэ нөгөө шүмжлэгч байна штэ. Би бол миний бодол биш. Би бол энэ ичгүүр биш. Би энэ зэмлэл биш. Би бол бүхнийг дээрээс хараад сонголт хийх ухамсар. Энэ бол худал гэж өөртөө хэлээд зүгээр л би ядарсан учраас би туйлдсан байгаа учраас надад ийм бодол төрж байгаамаа гэд хэлээд хэлэх даруйд тэр хүнд мэдрэмжээс харж чулуунаас чөлөөлөгдөөд тэгээд тайвшраад хүүхдээ орон дээр тавиад нөхөр дээрээ очиод нөхрөөсөө тусламж хүсээд би амар уурлаад дэлбэрэхэд бэлэн байна. Чи одоо яг надад тусал гэж хэлээд дэмжлэг аваад тэгэд өөрөнд ороод цай уугаа, тайвшраад эргэж ирээд хүүхдтэйгээ тайван байдлаар хүүхдтэй хандхад миний хүүхэд орхноо ингээд тайвширсан. Тэгэхээр магадгүй би баг 4 цагийн туршид өөрөө тайвширч чадаагүй ноцолцсон ч гэж болох байгаа байхгүй. Тэгэхээр ичгүүр ийм хүн болгоны дотор байдаг таныг хүчтэй барьж аавна, ичгүүрд ач холбогдол өгөөд өөрийгөө ичээх юм бол тэр нөгөө төрсний дараах сэтгэл готролд ээж нараа хүчтэй орно, гарч чадахгүй удаан үргэлжлэн, сэтгэл готролд орно, anxiety, сэтгэл төвшөлттэй болно, panic attack төртнө. Panic attack-ийн тэр нөгөө юм балдуурдаж явж байгаа юм шиг мундаг чин тэр ичгүүртэй холбоотой байдаг. Ийм байдлаа гэж хэлмээр байна. Тэгэхээр даван туулах арга замын хувьд бид хоёр нэлээд зүйлүүд ярьлаа шүү дээ. Нэг өөрийгөө тайвшруулах дундаа биетэйгээ холбогдох, 5 мэдрэхүйтэйгээ холбогдох. Тэгээ энийг цогцоор нь цаавар нь сурыг гэж бодож байгаа бол та манай хөтөлбөрүүдэд хамрагдаарай. Гэхдээ надтай заавал ажиллах албагүй өөр юм зүйлсүүдийг хайж биеэ тайвшруулах тэр mindfulness бясалгалын аргуудыг ч гэсэнтэй судал сонгорой гэж хэлмээр байна. За Ганагийн хувьд өөр нэмж хэлэх зүйлсүүд юу байна? Би нөгөө түрүүн та ярьж ирсэн шүү дээ. Одоо ичгүүрээс олж маш их хүмүүс нөгөө ийм янз бүрийн донтолтонд өртдөг гэдээ ярьж ирсэн. Тэгээд миний эргэн тойронд яг тийм хүн байгаа. Гэтэ би яг одоо яг маш хойр хүн учраас би ингээд яг нарийн учрыг мэдэхгүй л дээ. Яг юунаас олж ингээд одоо маш их архиудаг болцсон тий. Маш олон жил архиуж байгаа хүн байгаа. Гэхдээ би яг юунаас болоод гэдгийг нь бол мэдэхгүй. Яг нарийн учрыг нь бол мэдэхгүй. Тэгээд би ингээд одоо яг ингээд шүүмжилдэг тий. Одоо ингээд өөрийгөө хараач. Ингээд 40 олон жил архиугаал. Би яг тийм одоо ч ер нь тийм л дээ. Би тэрийг одоохондоо бүр амар маш сайн засч бас залруулж чадахгүй л байна. Гэтэ өөрөө мэдээд байгаа дотроос ингээд айл болох за энэ хүндээ ингэж харсч болохгүй шүү гэж бодоод байгаа. Тэгэхээр тэр хүн одоо ингээд одоо тэр хүний үндэс ингээд харахаар мэдээж тэр хүн бас ингээд өөрийгөө бас маш их ингээд одоо ичгүүртэй болсон тий. Айгу олон жил архиудсан амьдралдаа ингээд хийж гээвсэн юм байхгүй. Одоо яг тийм яг л одоо адилхан өөрийнх нь төрсөн их чинь тэгэхэд амар сайн амжилттай явж байгаа тий. Маш том компани захирал болсон бүр хүүхдүүд нэг яад хийгчнээ хаус машин тэр тий. Боловсралтай ч гэдэг юм уу. Үнэхээр мундаг явж ийн гэл. Тэгэд магадгүй яг л ингээд өөр их төрсөн ихтэй харьцуулдаг ч юм уу яадаг чинь магадгүй тэгж бол ингээд хүмүүс бусдын ч гэсэн харьцуулаад тий. Энэ хар
энэ нөгөөч нь ингээл явж байна. А тэгэхээр тэр ичиг нь хар тэгэл явж байна те. Яг иймэрхүү байдлаар хүмүүс гэсэн хандж байгаа ах л та. Тэгээд өөр хүмүүс яг л адилхан юм л байгаа. Маш олон ингээд ямар нэгэн зүйлд онтоод амьдралаа алдаад ямар нэгэн доошо унтсан хүмүүс байгаа тий. Тэр хүмүүст ч гэсэн ингээд бас нэг тийм өөрсдийн гэсэн тийм нэг ичгүүр байгаа. Эргэн тойрныхон ч гэсэн яг тэр хүмүүсийг улам ичээгээд чичлээд улам доош нь унгаж байгаа байх гэж би бодож байна. Монголд ялангуяа маш харагдaltaй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүст нэгдүгürt миний бодлоор бол өөрсдөө ингээд нөгөө өнөөдрийн бод байдлаа олж харж чадахгүй байна. Чадсан ч гэсэн тэрийгэ хүлээн зөвшөөрөж чадахгүйгээр улмал за би зүгээр л архиа учий тий. Ингээд нөгөө бод байдлаа ингээд харж чадахгүйгээр тийм байдалд байгаа юм болоо гэж би бодож байна л доо. Тэгээд одоо зүгээр энэ одоо подкастыг сонсож байгаа хүмүүс маань эргэн тойрон чинь тийм хүмүүс байгаа бол аль болох битгий хичлээрээ тий. Одоо би ч гэсэн өөрөө бас тэгж хичээж байгаа. Тэгээд тэр хүмүүс үнэхээр ингээд нөгөө одоо натчих юм ингээд сургалтанд суугаад ингээд юм болгоныг за би өөрийгөө ингээд байгаа юм биш үү буруутгаад байгаа юм биш үү чи ингээд өөрийгөө хичээгээд байгаа юм биш үү гэдгээ бодтор харж чадахгүй тэрийг хүлээн зөвшөөрч чадахгүй улам ингээд унаад ахаар байгаа байхгүй би бол урд нь яг тийм байсан болохоор тэр хүмүүсийг одоо би тэгж бодож байна. Тэгэхээр эргэн тойронд нь өөрөө яг өөр юмд ичдэг байсан гэсэн тийм донтцсон байгаа хүмүүсээ бас битгий бүр их унгаагаарай гэж би бас бодож байна л да. Тэгэхээр нөгөө өөртөө ч гэсэн ингээд тэрэнд суралцаад бусдыг ч бас ингээд бас адилхан эргэн тойрончин байгаа хин нэг юм донтцсон байгаа хин нэг бас яг энэ тал дээр бас ингээд нөгөө авч яваасаа гэж бас бодож байна. Дээш нь татаасаа гэж бодож байна. Яг үнэ. Тэгэхээр тэр нөгөө донтцсон байгаа хүн харахтаа бас дотор бидний дотор ичгүүр төрж байгаа байхгүй. Миний хамаатны ойрын хүн ийм биш үү би энэ тест ичгүүртэй амьдрал гэд тэнгууд нөгөө ичгүүр чинь хүчийг аваад ил гарч ирээд нөгөө үнэ дахиад хичээгээд байгаа тий. Тэгэхээр яг одоо Ганагийн хэлсэн шиг таны амьдралд эргэн тойрны хүмүүст донтолттой хүмүүс байгаад байгаа бол янз бүрийн донтолт тий. Инэрэнгүү нинжин сэтгэлээр нэг хараад үзье гэж хэлмээр хүлээн зөвшөөрөөд тий. Энэ хүн ямар их зовлон ямар их бэрхшээлийг туулсан болоод ямар хүнд хэцүү байсан учраас ингэж бодит байдлаас цухтааж донтож амьдрах хэрэгтэй юм бол доо гэд нэг асуугаад үзье тий. Тэгээ миний амьдрал ч гэсэндээ арх удаг өөр юм донтцсон хүмүүс ч гэсэн байдаг. Миний би өмнө нь болохоор дандаа чичилдэг, заваадаг тий. Надаас хол ямар амар юм бэ? Ийм стонер ингэж боддог байсан бол одоо миний дотор хүлэн зөвшөөрөл инэрэнгүү нинжин сэтгэл арай илүү төлөвшөөд нинжин сэтгэлээр ханддаг болсон. Нинжин сэтгэл инэрэнгүү нинжин сэтгэлээр хандна гэдэг чинь өрөвдөн гэсэн үг. Өрөвдөн гэдэг чинь эвээ зайлуул арчаагүй юм гэж бодож байгаа. Гарцгүй болчтой гэд. Тэгэл инэрэнгүү нинжин сэтгэл гэдэг бол энэ хүн зовж ийн. Гэхдээ зовлонгийн цаана шалтгаан байгаа. Энэ нь юу юм бол доо. Гэтэ энээс гарах арга зам байгаа. Нэг өдөр энэ хүн гэрэл тусаад энэ зүйлээсээ гарчаасай даа гэд. Гарах боломжтой шүү дээ гэдэг тэр гэрэлтэй гэгээтэйгээр тэр хүнийг харахыг хэлдэг юм байна гэж би бодоод байгаа. Тэгэхээр эргэн тойрны хүмүүсээ та донцсон ч гэлтгүй бас бид нэг дотроо хоосон шаналцсан явж байгаа ч гэсэн энэ хүмүүсийг инэрэнгүү нинжин сэтгэлээр хараад мадгүй тэврээд зөөлөн нүдээр ядаж хараарай гэж хэлмээр байна. Тэгээ өнөөдрийн дугаарт маань орж ирсэн Америкаас холбогдож байгаа манай Канада маш их баярлаа. 3 сарын хөтөлбөрийг манд өөргээд зөндөө их үр дүн амссан байгаа чамаас бас бахархаж байна. Тийм ирээдүйн бүхэл зүйлсэд амжилт хүсье. Чи өөрийнхөө дотоод ертөнцтэй ажиллаад өөрийгөө ялан дийлж байгаа учраас угаасаа бүх зүйл чиний гадаад ертөнц чинь гэсэндээ цэцэглэн хөгжинэ. Тэр дундаа хамгийн чухал том миний өгөх чамаар бахархаж байгаа зүйл бол чи үе дамжин уламжлагдан ирсэн нийгмээс ч тэр эцэг эхээс ч тэр хүмүүжлийн арга барилаас тэр ингэ дамжигдан ирсэн энэ ичгүүр зэмлэлийн байдлаар амьдралаа удирд гайцаар амьдралаа удирдах байгаа. Үүнээс болоод эргэн тойрондоо сэтгэлийн гэмтэл шок бий болгодог, травма бий болгодог энэ чөтгөрийн тойргийг тасалж чадчих байгаа. Таслах замаа аль хэдийн аргаа олцсон гэдээ явж байгаа. Гэтэ энэ нь унахгүй дандаа дардан байна гэсэн үг шүү дээ. Унж болж амархан босч байгаа. Тэгээ энийг хийж байгаа үе удамдаа нөлөөлөх юм гайхалтай өөрчлөлтийг авчиж байгаа учраас чамаар би маш их бахархаж байна.
Баярлалаа. Тий. Танаас маш их зүйл сурсан болохоор тэр шүү дээ. За Одоо надад тэгээ энэ бүр боломжийг их Тий. Надад бас юм боломж олгосон баярлаа гэж хэлье. За тэгээд чамд амжилт хүсье. Өнөөдөр бидэнтэй хамт байгаад энэ дугаарыг сонссон танд баярлалаа. Ирэх подкаст хүртэл түр баяртай. Баярлалаа.